улсын үндсэн хуулийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Ухнаагийн хөрөлс өх улсын их хурлд тангараа өргөнө. Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Ухнаагийн хөрөлс өх улсын их хурлд тангараа өргөх өнөөдрийн чуулганы нэгэн суралдаанд Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батулга, Монгол улсын ерөнхий сайд Лусан Намсрайн Оюун Эрдэнэ, Засгийн газрын гишүүд, үндсэн хуулийн цэцгийн дарга гишүүд, дээд зүүхэн ерхий шүүгч шүүгчид, ерхий прокурор зэрэг төрийн өндөр албан тушаалтнууд, улс төрийн намын удирдлагууд, олон нийтийн болон хэвлэл мэдээллийн байгууллага, иргэдийн төлөөлөл, за Монгол улс цуугаа дипломат төлөөлөгчийн газрын тэргүүн нар, нэгдсэн үндэсний байгууллага түүний төрөлжсөн болон олон улсын байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгчид, гадаадын зочид урилгаар оролцож байна. Монгол улсын үндсэн хуулийн дагуу зохион байгуулагдсан Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн үр дүнгээр Монгол улсын ард түмний сонгогчдын дээлэнх олонхын саналаар Ухнаагийн хөрөлс өхийг Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь зөвшөөрсөн хуулийг Монгол улсын хурлаас баталсан. Монгол улсын үндсэн хуулийн 32 дугаар зүйлийн 2 зааснаар Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Ухнаагийн хөрөлс өх Монгол улсын их хурлд тангараа өргөнө. Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батулга шинээр сонгогдсон ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлс өх нарыг урьж байна. Одоо Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Батулга Монгол төрийн тамгыг шинээр сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлс өхөд хүндэтгэлтэйгээр өргөн барина. За Монгол улсын үндсэн хуулийн дагуу зохион байгуулагдсан Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн үр дүнгээр сонгогчдын дийлэнх олонхын санал авсан Ухнаагийн хөрөлс өхийг Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон гэж үзэж бүрэн эрхийг нь хүлээн зөвшөөрсөн хуулийг Монгол улсын хурлаас баталсан. Одоо Монгол улсын үндсэн хуулийн 32 дугаар зүйлийн 2 зааснаар Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Ухнаагийн хөрөлс өх Монгол улсын их хурлд тангараа өргөнө. Монгол улсын тусгаар тогтмол өргөнөх байдал Монголын ард түмний эрхчлөлөө үндэсний нэгдлийг эрхэмлэн хамгаалж үндсэн хуулийг дээдлэн сахиж Монгол улсын ерөнхийлөгчийн үүргийг шударгаар үйлдэх батлан намарлаа.
улсын ерөнхийлөг Шалмагийн Матулга Монгол төрийн домгийг шинээр сонгогдсон Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөхөд хүндэтгэлтэйгээр өргөн барина. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөх улсын хурлын хөрөлсөхтэй одоо улсын хурлын нэр юмнаас баяр үргээ одоо та артамдаа хандаж үхэлнэ. За эхэн үндэд За Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсөхөд иргэдийг төлөөлж сансрын нисгч бүгд найрамдах Монгол ард улс болон зүйл толгойд улсын баатар хошуувч генерал Жүгдэрд Нэмдийн гүр архичаа баяр хүргэж үг хэлнэ.